Ano? Ano? Oo, ben sana ano, altın gırıl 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 gırıl. Oo, bir ben. Zaya, ödürüm de kürge, ödürük sayı hongurul gırıl gırıl. Oo, saka. Zaya, tente gırıl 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 ulan batır otoz, otosta mdürül gırıl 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 mongul çoğud, online radyo gırıl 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 bıgıtsın bağı maan. Degar, yun ömün tende, türsü ödürüm bayrıya mindik hundut gırıl gırıl Zaya, tani türsü ödürüm tıkhıl doğulad, manna radyo gırıl damcı olan tani hamgaz xayrt xayna, bolır tuya gasına tani zoruulad, mdürül gırıl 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 Аа та байла. Заа тэгээд сайхан ханаас нэлгэс өмтчлэгийг тэндээ дамжуулж өгье. Аа. Юуны юм чамда энэхүү сайхан өдөр мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болом мэндэлж. Олон олон хүнийг баярлуулсан онцгой өнөх өдрийн мэндийг тэндээ хүргэж байна. Хэцүү зовлонгийн жавар талгад оолж, хээрийн салхи шиг ганцаард хад мэн хатамж болж, хажууд мэн төссөн. Хань мэн чамдаа би хайртай. Хань мэн чи нэг насны мэн эрдэн нэмж хажирлаагүй хайр мэн юм шөө. Хайрлаж хайрлуулхад зүрх яаж тогтолдгийг, хүн хүнээ дүүргэж бүтэн болдгийг чамаа салбай мэдэрсэ. Зүрхний мэн нөгөө тал болсон чамдаа хязгааргүй хайртай шүү. Ханигаа уурлуулж гомдоож байсан бол намайгаа уучлаарай. Чамдаа төрс өдрийн галхалын баярын мэндийг хүргэе гэдэ. Дуучин уран заяагийн дуулсан хатан зүрхний хайр гэдэ сайхан дууг танд зориулсан байгаамаа. За дараагийн дуугийн ханаас маань асуугаад ханаас маань бас нэг дуртай дууг нь явуулаарай гэсэн байгаа. Эхлээд хоёлаа танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Энэ оронд та сонсох дуугаа бодож байгаарай. За байлаа.
Бүрэнхий байсан хорвоо гэрэлтэйч, бүгдгэр байсан нар мишээч, гундаж удсан цэцгүүд өндэйч, гэрэл гэгээтэй хамт чи минь миний амьдралд орж ирсэн билээ. Чамтайгаа учирсандаа би үнэхээр их жаргалтай байдаг. Амьдралын минь төшөлт болгоор болсон сайхан хандаа хязгааргүй хайртай шүү. Хандаа төрс өдрийн баярын мэндийг хүргэж байна гэдэг. Хайрт хана болор туяагаас хамгаас хайрт хана алтан гэрэлтэй хэлгээс өмдчлгээг дөнгөж цаг хүрглээ. Заргад толбогдъё байна уу? Байна уу? За хард таных нэлгээс өмдчлгээ таалагдсан болов уу танд? Маш их таалагдлаа. За дараагийн дуу нь таны дуртай дуу явуулаарай гэсэн ямар дуу сонсохоо бодож амжсан болов та? За юуний сөрөлтийн гоо марал. За сөрөлтийн дуулсан гоо марал. За тухайла дууга сонсоод эргэж толбогдъё. Утсаа битгий залгаарай та. За би нэг жоо ажилттай тухай. За бол ойлхоороо одоо нэг 3 орчим минут болох байхаа. За. За. Нам болзана Сэвэлзэн үлэх салиханда Үсээ хийсрэж гум халзана Сайхан цэцгийн дэлбэг нь Үнэрлэн уйраад мишвэнэ Санан хайрлан дуумар Минни хо марда Сайхан цэцгийн дэлбэг нь үнэрлэн уйраад мишвэнэ Санан хайрлан дуумар Минни хо марда Хартан дундуур сэмбэлзэг Зүрөө дөнгөрхөн дурламаара Хайрын гэрэлтэй харцаараа Мишээж суухан болдолмороо Ханийн дээд заяагаа Хүнлэн дуулах нь бишрмээрэ Харуулдан санан хүлээмээр Минний хо марлаако Ханийн дээд заяагаа Хүнлэн дуулах нь бишрмээрэ Харуулдан санан хүлээмээр Минний хо марлаако Хүндэн хоргодод баймар саллаамгүй Хоргодод хайрын сэтгэлдэн Эрхэлээд баймар дундрашгүй Дүүрэн хайрын дүдгийд мөр Инний хо марлаако Сэтгэлдэн эрхэлээд баймар дундрашгүй Дүүрэн хайрын дүлгийд мөр Минний хо марлаако Минний хо марлаако Өнөөдөр төрсөдөр төхөж байгаа хамгаас хайрт хана алтан гэрэлтэй хана болор туяагаас нэлгээс өмдчлэгээ бид дөнгөж цаг хүрэж тоослаа. Заргад толбогдъё байна уу? Аа байна. За, хуулийнх нэрэ бичлэг болоо үлдхийн танд яг одоо нөхөө мөчөөд хандаа хандаж эхэлхүүг байгаа болоо. Аа, хандаа хайртай шүү гэж. За, тэгэлгүй яхав. Хоёрын амьдрал да энэ хорвогийн хамгийн сайн сайхан мөхний үсэй. Амьдрал наад жаргалаар дүүрэн ажил үйлсэн үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан нэмдэглээрэ та. За баярлаа. За баярлаа, баяр та. За. Happy birthday to you. Happy birthday to you. Happy
happy birthday, happy birthday, happy birthday.